Намайг бүр өдөө зогсохгүй байгаа байхгүй юу? Байна. Сайхнаа. Хоёулаа нэг уулзах уу? Яасан бэ? Мань нөгөө нэг хүмүүстэй уулзчихаад дөнгөж гарч ирж байна. Сайхнаа. Дургүй байвал дургүйгаа шууд хэлээрэй. Гэхдээ найз нь яг зүгээр хэлчихье гэж бодоод нэлээ удаан бодоод найз нь чамд сайн болчихжээ. Өө, тийм үү. Би мэдэх штэ. Тоглоом биш ээ. Найз нь нэрнгээсээ чамд сайн болчихжээ. Надад итгэхгүй чамд. Долоо том шүү. Тэгээ би чамаас ямар ч хариу авна гэхэв дээ. Тэгээ найз нь нуух гэж хичээнэ. Гэхдээ солиороо дээ. Зүгээр л чамтай хамт байхад гоё байдаг шүү, сайхнаа. Хайртай, хайртай тэнэг минь хайртай мэдүү. Би ч гэсэн чамд хайртай эргүү минь. Чамайг аягүй их боддог болчихжээ би. Тэр долоо том. Тэгээ болио, одоо наад чи одоо болсон. Хойл одоо ингээд дуусгая төхөө. Одоо нэг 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 болохоо хэлье. За, би чадахгүй лээ. За ёо, ямар муухай юм. Арай өөр юмар тоглол. Боломжгүй зүйлээр тоглохоор чи ингэ штэ. Ёо. Одоо чамд орд. Би бас тоглолцоод юу гэж чамд одоо ордгоо бай. Одоо болио, нэг нэг нэрээ тоглохоо одоо бүр хүн итгэхээ боллоо. Одоо бүр би биенийхээ ярьсан юм чамайг бүр утсаараа ярихаар бүр айдаг боллоо одоо бүр. За фейлдчлээ. Киног бар үзээрэй гэдэг байхгүй юу гинтээ. 谁是最不听话的男孩呢？ Та хоёрыг хоорондоо яг зохицсон гэдгийг би бүр мэдээд байсан юм аа. Миний хүлэг могой одоо ганы хорыг авч өгч байсан. Би нөхөр чинь хайртай инээдмийн кино бүх видео санд орлоо.